Хөөрхий чи минь хөлөө олохгүй унаж бүдэрч явна уу да. Чи ч гэсэн буруутай, би ч гэсэн буруутай. Дарарараа. Бичлэг яваад байгаа гэсэн үг. Хийсэн байлгүй дээ. Оригэл саранд хайсан суусаа. Аа. Айдсанасаа эргээ дурстаа чи. Ариухан үерлээ санахын жаргалаа. Тарарарарара. Йоо ёо ёо энэ чинь чон нэр. Өнөө чон нэр. Хөргөж юм хөлөө онхгүй нас будаж явна да. Чи ч гэсэн буруутай, би ч гэсэн буруутай. Оо, хөөе хамтлаг байх гэж шээ. Ямар сони юм бэ? Окей. Аа, на-ра-ра-ра-ра, та-ра-ра-ра-ра, на-ра-ра-ра-ра. Хишгэ. Хүний нутагт дөр хайртай уучраа юу? Надаас үнтэй хайр юм уу? Хүлээс удааг намайг мартаа юу? На-на-на-на. Ууланд алхах чинь. Гадаа амар зас орж байна заяа. Мэдгүй. Nun gehst du denn wandern? Ганц нь байлж. Nö, darf ich nicht. За за ерөөхдөө ийм замаар бид хоёр баандган хийхээр боллоо. Тэгээд төөрүүл төөрөөд төөрөөд бусад замаа олсондоо баярлалаад ингээд амьдралыг бид хоёр дахин шинээр эхлэе, шинээр мэдрээ гэж бодоод бол явж байна. Болсон уу? За ингээд бид хоёр ямар тач цаашаа үргэлжлүүлээд явхаар шийдсэн. Бид хоёр ингээд за яг хөө бид хоёр ингээд явъя төөрөө тэгээ төөрөөд амьд гарсандаа баярлая. Энийг машин ирээ мөргөх баг. За нэгэн дууг та хэдтэй зориулж дуулъя. Бид нар сандлан дээр зүрх сурлаа. Хүний нутагт өөр хайртай уучраа юу? Надаас үнтэй хайр юм уу? Хүлээс удааг намайг мартаа юу? Яна энтх энэ сүнстэй болсон багтаа гэж боддог. Ямар амар юм бэ? Ямар чөтгөрлөг дуу ямар хайчин энэ дуу. За үргэлжлүүлэн энэ дээр бас хэдүүлээ. Б дээр нэмэх нь ч а чи би чамд хайртай гэж байгаа байхгүй. 5 4 болчлоо шүү дээ. Энд чи би дээр нэмэх нь чи шүү. За одоо манай найз зүрх хийх гэж байна. Бидний хайраа. За энд ингээд гинтл надаа яруу найраг бодогдлоо. Бид хамтдаа Энэ одоо нохой байж. Энэ нохой баг хийж явсан шүү. Хамтдаа бид ууланд талхсан. Ууланд талхсан болохоор бид биендээ хайртай болсон. Тэрнээс хойш бидэнд ууланд талхаагүй, ууланд талхаагүй болохоор би дахиж уулзаагүй. Яа. Хөөхөн гаргалтай тэгвэл тэгээд За одоо манай найз энэ дээр багада яаж өсөж хариж тоглолдог байсан харуулж байна. Одоо шууд за арай арай гიშгэ. За байрыг барьж одоо би чамд харуулъя. Та нар нэрээ арай арай. Яа, камер. Баяртай бид нарын ойр орох чинь бидний хүлээж байна. Өнөөдөр бид нар хэдийн бэ гэдэг нэвтрүүлэг бидний ойд эхэлж байна. За энд бол за зүтгэх юм. За сайн байна уу? Та энд юу хийж аваа бэ? Хүүхэндээ охин шүү. Яагаад хүүхэн гэдэг нэ? Чи яг зөв замаар орсон. За зам цайлуулчих. та малгай а малгай орох юм байна. За хүүти хийдвэ хаанаас авч ирсэн бэ? Nike-ийн хүүдээ Вау. 60 евро байсан байна. За nice. За дараа нь дотроо нэг а за энэ ягаан гадуур уулын Jack юу вэ? Jack Wolfskin-ий юу 250 евро. хүү би ер нь баян үнэтэй явж байгаа юм байна. Уулын тухайд мөнгө авчи. За үргэлжлүүлээд энэ өмд гутал хаанаас авч ирсэн бэ? Гутал Хэдээр авч ирсэн бэ? Хөм тогийн гутал тухай тэдээр авч илээ 180 маягаар авч ирсэн баха. Аа. Nice. За өмд Өмд явуулан гутлаа. хоёул энэ замаар явах байх. Энэ гэхдээ цаашаа уул руугаа ортол нилээ юу ортол нилээ явд юм аа бас. Тэг чиний утас чинь цагчаан GPS гэсэн мэт. Ер нь бол төрөхгүй гэсэн мэт. GPS энэ чинь юу интернет авах хэмжээ ажиллахгүй шүү дээ. Ийшээ явахаар интернет ороод ирнэ нэ гайгүй. За өмдөө хэдээр авч ирсэн бэ? Өмд үү. Энэ өсрээд мэдгүй нэг дунджаар 20 евро болчих. Тэнэгтэй бол өглөө асах юм үү? За за nice. За, ингээд дараа нь бид тооны машинаар бодоод бичлэгэн дээрээ гаргая. За, үргэлжлүүлээд ер нь бол ууланд алхаж байна. Бид тэр алхаад ер нь 10 минут ч болоог байна. Гэтэ жоох үлсэж байна. Яха ядаж байна. Гэтэ тэнд нэг сүх барьсан алхаж байна. Тэгэхгүй юу, за за за. Тэр ивгүй юм бэ? Гэтэ жоох харуулъя заа. Тэр хүн явж байгаа биз. Зүүдээ сар. Бичлэгээр нүгүүгээр Гэтэ ер нь бол жоохон аимшигтай. За, одоо дуу дуулаад явцгаа. Оо, за, одоо нөгөө түүх хайрга түүхийг ярих гэсэн шүү дээ. За, манай гişгэ анхны хайрга түүхийг ярина. Яаж юу юм? анхны ирүүрээ. Энэ бүр юу тийм гонхтой юм. Одоо 20 хэдэн жил амьдарч анхны хайрч үгүй би бүр 20 30 удаа анхны хайрт гоцсон. Би бүр дурсан хүн болгоноо л анхны хайр гэж нэрлээ. Юм амар. Тэр ах үнэхээр тийшээ ороод уусан шингэн алга боллоо. Яндара манай авиг үзийг хачин юм яриа эндээ устдаг. Тийм эргүү юм ярьж гэх үү те. Зүгээрээ манайхаа. За, хаягдчихсан түүх байна уу? Бодъё доо. Замхгүй нөө. Би дурлах болгондоо л хаягддаг гэж. За, бид тэр одоо жинхнээсээ мод руу орсон гэж та. Одоогор бол энд сүх барьсан хүн бол харагдахгүй байна. Хийшгэ. За, одоо ийм амар юм ярихгүй. Чиний зургууд гоё байна уу? Бол бид тэр алхах гэж ирээгүй маа. Бид тэр зураг даруулаад яг энэ өмнөөс буцах гэж ирсэн. За, ингээ бид тэр хоёр зам, ийшээ нэг явах зам, ийшээ явах зам гарч ирлээ. Тэр чин бол унангаа алдлаа нэ гэдэг. Тэгээд мод авлаа. Дугаал явцгаая. Гэтэ шүлжээ байхгүй бол жоохон амар л юм тийм. Хүй, ингээ хоёул явж байгаа нэг нь дурахгүй гэж эвгүн би яриач. Хоёул явж байгаа. За, бид өөр ямартаж гараад 1 цаг 1 км бол алхсан байна. Та? Одоо хүрч штэ. Тэгээд ямтаж л явж л байна да. Амар байна. Гар өрөөс нэг юм рүү. Яна биш л гэхгүй. За, бид тэр. За, биш тэр хийж амар хэм байсан чирэг байсан аа. Бид тэр кейсээ сэр тэгээ дахиад нэг хям мам шиг юм явж байгаа байхгүй юу. Тэгээ хэдэн оноо хүлээгсгээ? Одоо их 7. Би болохоор нэг 10-аас 8 8 өгөх баха. Одоо болгоо энэ кейсэд би дуртай. 9 оноо өгнө. Бид тэр үргэлжлүүлээ алхасаар байна. Бид тэр энэ замуудыг ардаа үтсэн байна. Үтсэн. Одоо уудах зам харагдаж байна. Хажуу тийшээ иш хараа ийм харагдаж байна. Дээшээ ийм харагдаж байна. Тэмандж зүдэргсэн сайхан аван үгэлээд байх юм аа. Өглөг хайранд нь дараараараа нарлаг өндөр алтан ухуулан намрын хяруу унлада настай өнөө. Гэтэ эндээс зам гарч ирэх баха. Гэтэ бид тэр анх удаа ингэж явж байгаа хүн биш л үү тэгш. Бид тэр шинэ зам олно гэж найдаж байна. Оо. Одоо харин хараад. Чи горхинуудад хайртай юм уу? За, sorry, дугааллаа. Намайг дуу байж гисэн. Чимээгүй гэсэн. Бичлэг хийж байгаа юм. Би цагинсан. Би цагнуулсан. Энэ ой дундаас гарч ирлээ. Арай гэж. Тэгэд энд нэг юм сонио амбар байна мэдгүй жоох амар л. Гэтэ нэг дээр үед бага хат үздэг байсан нэг тэр аим шиг кинонууд дээр яг нэг юм амбар. За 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 за. За за ерөөхдөө бол энд машин зам дуурж байна. Тэгэхээр бол хоёулаа төөрөхгүй. Гэтэ хинч ийм өдөр ууланд алхдаггүй юм байна яг үнийг хэлгээд. Хинч алхдаггүй юм байна. Гэтэ гоё юм аа. Шидрат. Зүгээр хизээч юугаа алддаг нь. Гэтэ яг хөө зүгээр ингээд уйтгартай гэртээ ингээд уц оролдоол ингээд байжснаас дараа нь ингээд ярихад нээр нь тэгэж ууланд алхаж илээ гэж ярина штэ өгчихгүй л бол тийм үстэй. Гэтэ энд найзаа машин дуурж байгаа юм чинь ер нь бол окей гэж бодож байна. Тэгээ яг хамгийн амар нь ямар шүлжээгүй л байна л да. Тэг тийм болчлоо өдөөсөө өдөх юм байна. За за ямар тач ингээд үргэлжлүүлээд явж байна. Дажгүй үстэй яаж юм? Битээр ингээд зураг авах нэгнийхээ зургийг авахаар амар аз жаргалтай болоод байгаа байхгүй юу? Би ингээд зураг авахгүй болохоор битээр ингээд жоохон айцтай. Гэтэ энд аим шиг түүх яриха боллоо. Битээр хайлуулж яриха боллоо. Битээр зүгээр дотроо бясалгаж явахаар боллоо. Чив чимээгүй. Байгалийн ой модны бас дотоод айцынхаа чимээг сонсоод тэгээд бол явж байна. Энэ машин чимээ байгаа. Машин дуугаа юм чи амтай битээр бол төрөхгүй байх гэж бодож байна. Гэтэ яг гоо юм анантай юм болохоор жоохон эвгүй л байна. Тэгээ дотроо залбираад явцгаая. За битүү доор нэг байшин харсан. Тэгээ тэр байшин руу явъя гэж бол бодож байна. Тэгээд иймэрхүү л байна. Энд хүмүүс ингээ мод зодоо бэлдсэн болохоор ийм хол гэдэг модоо мэдлдэг газар байхгүй аль байхгүй сте. Гэртээ ойрхон л мод бэлдэх байх гэж бодож байна да. Ер нь надад уурласаа бодож. Харин тийм бид тэр ой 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 үхлээ бид хоёр. За за бид тэр уулнаасаа бууж гинэ бууж гинэ. Тэр доор бас юм байна. Хоёлаа тэр модыг байшин гэж хараад байсан юм шүү. Тэр мод байсан юм шүү нэ доо. Тэрийг харсан юм шүү сая. Нэрсэн байна. Гэж. Амьдрал бүр хэцүү санагдаад явчлаа. Яа, гинэг юм аа. За зүгээрээ. Ум татар идүү дээр дүр суугаа. Чи яга бэлий идэв байгаа юм. Миний бэлийг бүр. За за ямар тач зөв үгүй юм мэдгүй байна. Тэгээ замаар явж энэ 3 км шахуу алхсан байна. Тэгээ бид тэр байшин гэж хараад байсан чинь зүгээр ингээ хураалгаатай мод байсан байна юм шиг тийм. Юм яриач тий ганцаар яваа шүү дээ. Яг ганцаар яваад ингээ очиж шүү дээ намайг тэгсэн байна. Энэ зүгээр горих юм шүү найзаа. Машин зам гэж дураад исэн чинь. What? Аа бүр тэнд байна. Гэтэ гიშгэ энэ амар том горих байна. Тэрийг хардаа. Яа хоёул юу нэг юунд яваад байгаа юм бэ? Хоёул яг юу руу ирч вэ? Тэр бол машин зам байна. Хоёул тэр горих руу очих юм шүү. Явсаар агаад тэр нэрэн гой. Тийм байна. Яана саянаас хойш бид тэр энэ чимээ машин зам гэж бодсон юм шүү. Үгүй өө машин явсан. Машин байна байна. Тэр машин зам байна. Горих харах юм байна хоёлаа. Юу байсан бэ? Юу? Ингээд ямар ч тийм тэмдэг шийлдэггүй газраар явж явсны эцэс харин одоо тэг яах юм? Явна шүү хамаагүй шүү. Чи итгэлтэй байна уу? Бистүсийнхаа. Яа, гişгээ яг явж болох юм уу? Яна би өөрөө анх ихлүүлснээ сүүлд нь зүгээр гişгээ гэсэн аа чи. За за тоглосон маа. Ядаргатай юм. Чи юм ярьлаа би ганцаараа ярьж байна. Саянаас хойш. Чамаг ингээд төв болцохоор чи ямар хэцүү байдаг юм бэ те. Ямар хэцүү. Би ингээд төв болчвол бүр хоёулаа төв болцохоор чи амьдрал бүр хэцүү шттэ. За за ямар тач ингээд амар том горих морихтай газар явсаар байгаа дэвлээ. Гэтэ яг хөө машин замтай байгаа болохоор ер нь бол төөрөхгүй байх гэж бодож байна. Одоо машин замаа дагаад уруудах юм уу? Энэ горихоо дагаад өгсөх юм уу? Одоо ер нь уруудах юм уу? Тийм биш, тийм том горих байсан байна. Горхны найз зургаад оруулах уу найзаа? Хишгэ намайг хитрхи их дуулаад байна. Хитрхи их чимээтэй байна. Хитрхи их бичлэг хийж гин гэсэн. Байгалийн сайхныг мэдэр гэсэн. Одоо би мэдэрч байна. Йой, хөглөө. Хаашаа яаж явах тэмдэг олж авлаа. Одоо чи одоо нэг явж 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 гэж юм. Хүмүүс явж гин. Йой. Энэ хоёр гуйчлаа байлаа. Багтахгүй шүү тийм. Монгол хэлээ. Ийшээ ингээд явах, ийшээ ингээд явах, ийшээ ингээд явах. Ийшээ бол явахгүй шүү дээ. Эндээс ирлээ сая. Эндээс ийм амар газраас ирлээ. За бас тий. За бид тэр ямтай ч төв замаа ахин хаяхаар шийдлээ. Үнэхээр экстрим юм дуртай хүмүүс юм аа. Тэгээд бид тэр төмбө замаа үлдээгээ дахиад 4 км алхах гар шийдчихлээ. Тэгэхээр нийт өнөөдөр бол 10 км бол яг алхах юм байна. Хишээ энэ зам үнэхээр мухардалд орохгүй гэдэг чи итгэлтэй байна уу? За за окей. Ягаад гэвэл энэ зам чи ингээ өгсөөд байна шүү дээ. Харин өгсөөд байгаа ч дээ. Хайд идэв машинаас гоо. За за энэ одоо ингээ сүүлийн бичлэг баах. Эндээс ямтай ч 4 км алхана. Тэгээд баяртай монголчуудаа харих бах гэж итгэж байна. За Виктория ямтай явсаар хагаад нэг юм байшинтай. За за болж. Дэмждэг яах вэ? Нэг жоохон гадуур хүүтэй явж байгаа тэгээд дулаан газар ороод.